танд амжилт хүсье. Тэгээ ерөнхийлөгчөөс тавьсан хоригийг бол би ингэж харж байгаа. Нэг талаар таны хувь улс төрчнөх чинь хувьд бол илүү тодруулж өгч байгаа гэж харж байгаа. Цөөнх байхдаа их сайн цөөнх байсан байна. Асуудлууд дээр тууштай байсан байна гэж би харж байгаа. Тэгээ танд амжилт хүсье. Тэгээ захих нэг гурван зүйл байна. Хамгийн нэгдүгээр энэ төсвийн тодтгэлийн асуудал. Ашгүй та нааштай дуугарч байна. Өөр болдгоо энийг бараг буцаага татчихмаар байна. Хэрвээ 900 тэрбумаар орлого давж байгаа бол энийг алдагдалтаа шингээж мэрий. Төсвийн тодтгол чи өөрөө төсвийн үзүүлэлтүүдээ өгөн сайжруулж оруулж ирдэ шүү дээ. Бараг 10 гаруй хувиар ингээд төсвийн орлогонд авчиход байхад төсвийнхээ алдагдлыг 0.5%, бараг 1% хөрөхгүй ин багасгаж орж ирж хэлээ. Хэрвээ ингэж чадах юм бол төлбөрийн тэнцэл ингээд нэмэх гарч байгаа энэ үед төсвийн алдагдлыг бууруулчих юм бол бид нар зээлч зэрэглэлээ сайжруулах бүрэн боломж байгаа. Гадаад өрийнхөө бүтцийн өөрчлөлтүүдийг хийх хугацааг нь уртсах, хүүг нь багасгахад энэ уг нь их нэмэртэй баймаар юм. Тэгэхээр та энэ төсвийн тодтооныг эргэж хараарай гэж. За нэг өөр нь хоёр цахи зүйл маань засгийн газрын гишүүдээс би энэ гурван гишүүнд энийг захиж хэлмээр байна. Хууль зүйн сайд, уулуурхаан сайд, сангийн сайд гуравт. Энэ Эрдэнтийн 49 асуудлаа танай засгийн газар маш богино хугацаанд нэг тийш нь болгоорой гэж би захи. Энэ хоёрдугаар дахны төмөрлөгийн үйлдвэр асуудал байна. Яг нэг жилийн өмнө дахны гурван гишүүн хаяа ерөө гишүүний баланкан дээр зураад энэ төмөрлөгийн үйлдвэрийн урт хугацааны менежментийн гэрээ Монгол улсад ер нь хэр өгөөчтэй юм бэ? Дарханчуудад өр өгөөж байна уу? Энэ гэрээг ер нь эргэж харья, хяная гэд хүсэл тавьсан өнөөдөр хүртэл хариу байхгүй байгаа. Тэр сангийн сайд энийг анхааралтай аваад бидэнд нэг хариу өгөрөө гэж хүсье. За тэгээд түрүүний зүйлдээ танаас нэг таны сандыг сонсоё, амжилт хүсье. За жохлон шүүнхэллээ. Дээр Эрдэнэ гишүүн асуултаа тавь.